Ер нь ингээд харж байгаа нэг л зүйл ойлгож байгаа юм даа. Одоо энэ төрд байхаараа зэрэгэл ингээд хулгай зилгээ янз бүрийн нөлөөлөл ороод ингээд явж байгаа. Энэ тодорхой харагдчихжээ шүү дээ. Эрдэнэс таван толготой холбоотой маш хэмжээний аптек, гэрээ, мэрээ, урчилгаад төлбөр, тендертэй холбоотой, засаглалтай холбоотой ингээд асуудал. Таван толгой орон дээр одоо ерөөсө бодтойгоор харагдчихв. Гурван уурхай ажиллаж байгаа. За нэг нь Эрдэнэс таван толгой 100% төрийн. Хоёр дахь нь таван толгой хувьцаат компани 51% нь орон нутгийн. Гурав дахь нь энерги ресурс 100% хувийн гэдэг. Ингээд гурван өмчийн өөр хэлбэртэй юм гурван компани ажиллаж байгаа. За одоо яг бодит байдлаар ингээ харахад хамгийн их хил амтай нь бол одоо энэ бүх асуудал, энэ улс орны хэмжээний энэ асуудал гарч ирж байгаас энэ юун дээр байна вэ гэхээр Эрдэнэс таван толгой 100% төрийн өмчид байгаа энэ компанидэр хамгийн их хулгай луувер энэ болж өгөхгүй бүх юм энэ төрийнх дээр нь очиад наалдсан байна. Дараа нь орон нутгийн өмчөд 51% өмчтэй таван толгой дээр тэр мөрөгцгөө асуудал гэдэг одоо бас тодорхой хэмжээний одоо бас асуудал ингээд яригадаад ингээд яваад байгаа. Гуравт нь хамгийн асуудал байхгүй нь хувийн аж ахуй нэгжлэл байгаа шүү дээ. Хувийн аж ахуй нэгжлэл энерги ресурс компанидэр ямар ч одоо нүүрсний хулгай, зэлгий, янз бүрийн байхгүй ингээд амьдрал дээр ерөөсө туршигдсан гурван хэлбэр чинь гуруулаа байж байгаа. Тэгээ н гурван хэлбэрийн үр ашиг. Тэгээд одоо энэ хяна шалгалт янз бүрийн зүйлүүдээр гарч ирж байгаа. Олон нийтийн хараанд байгаа асуудлууд нь ингээд гурван тис өөр байгаад байгаа учраас цаашдаа энэ төрийн өмчийн бодлого зохицуулалтын одоо хорооноос бол энэ Эрдэнэс таван толгой тэгэл бусад одоо энэ 100% төрийн өмчт байгаа томоохон аж ахуй нэгжүүдэд хөвчлөх тал дээр илүү одоо санаачлал гаргаж одоо ажиллах шаардлагатай байгаа. Тэгээд хөвчлөхдөө зөвхөн 34 биш. Тэг 34 буюу түүнээс дээш хувь нь хөвчлөхгүй болвол одоо байгаа компанийн хуулиар одоо 66% нь хуваарил төлөөлөл өдөрт зүйлийн шийдвэр гараа явчихдээ. Тэгэхээр 34% нь хувьчилсан ч гэсэн цаана төрийн одоо дангаараа шийдвэр гаргах энэ одоо эрх нь хэвээрээ хадгалагдаад үлдэх учраас энэ дээрээ ч гэсэн цаашдаа одоо анхаарах хэрэгтэй. Төрийн бол орон нутгийн өмчт компанийн тухай хууль болон бусад энэ төрийн бол орон нутгийн өмчийн хуулиудаагаа маш одоо сайн ууж энэ хувьчиллыг цаашдаа түргэн шуурхаа яаралтай хийх ёстой гэдгийг бол амьдрал өнөөдөр одоо харуулж байна. Тийм учраас та бүхэн энэ дээр одоо тодорхой одоо бас анхаарлаа хандуулж ажиллахыг хүсэж байна.